гээд нэг кино байдаг байхгүй юу? Тэрийг би бүр дээр үед үзчихсэн. Тэгээ дахиж үзээгүй аймар удчихаж. Тэрийг дахиад үздэг юм уу? Ийм фантастик кино байхгүй юу? Юу байдаг? Хосоо олох гэж юу н амьдардаг гэх юм уу? Хосоо олохгүй бол шууд амьтан болж хувирдаг за юу. Тэгээд амьтан болохдоо чи өөрөө тэрийгээ сонгож болно. Ямар амьтан болохоо. Тэгээд ер нь хос чинь бас чамтай юм юу байх хэвтэй? Адилхан байх хэвтэй. Ямар нэг юмараа тийм ямар нэг юмараа ер нь адилхан. Тэгээд нэг залуу болохоор эхнэр нь нас бараад тэгээ очичдаг байхгүй юу? Тэгээ нэг хос олдог газар нь юм одоо асрамжийн газар шиг нэг юм газар гэдэг за юу. Тэгээд тэндээ ингээд нэг юм сургалт шиг гэх юм уу, өдрөө болгон тэнцээ юм ямар нэг юмнууд хийдэг за юу. Тэгээд тэндээс явахдаа хосоо олно, хосоо 30 хоногийн дотор олж чадахгүй бол амьтан болдог тийм кино байхгүй юу? Тэрийг бүр таг мартцсан. Би тэгээ сая TikTok үзэж байгаад тэгсэн чи гарч ирээд тэгээ саналаа ш. Тэрийг ер нь үзнэ. Та нар бас үзээрэй за юу. Маргааш бас би нэг хувцсны бичлэг хийх хэвтэй. Тэрийг яаж хийх вэ байз? Жоохон юм ухаж байгаад санаа олж авд юм уу? Эсвэл шууд таг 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 гэж шууд хувцснууд нь өмсөгдөжтэй бичлэг хийчихдэг юм. Угаасаа ганцхан л лүүкэн дээр хийнэ л дээ. За бас жоохон захиалга авахгүй бол юмнуудаа өөрийнхөө ажлаас ерөөсөө хийгээгүй, би бүр хэд хоног ангаагаа амарсан чинь. Би нэг онлайн шоптой байхгүй юу? Тэгээ эхлээд эхний бичлэгэн дээр худлаа яриад би энэ сормуусыг энэ дэлгүүрээс авсан гэсэн чинь жоохон инээдтэй байсан. Ийм сормуус одоо ийм наадаг сормуус, тэгээ үс ороодог юм тиймэрхүү юм зардаг байхгүй юу? Тэгээ та нар бас аваарай за юу. Үс ороогч нь болохоор надаа яг аймар амар өгдیں۔ Би чи юм нөгөө шаталцсан үстэй, тэгэнгүүт нөгөө нэг бөөнд нь шууд барьж байгаад нэг ороогоо тэгээ шууд унтчихдаг байхгүй юу? Тэгээ сэрэхээр аймар гоё болчдөг. Тэгж байгаад гоё ороож байгаад нэг харуулна за. Миний бол Instagram дээр зөндөө бичлэг байгаа л даа. Тэр бол амхандаа рекламдаа зөндөө л хийдیں۔ Сүүлд жоо юу ч хийгээгүй. Одоо жоох өөрийнхөө хийх юмнуудаа хий да. Аймар их амраадсан чи. Одоо жоохон юм зумаа хийгээд идэвхтэй идэвхтэй амьдрын шүү. Энд чинь нэрээ хүйтэн болохоор аймар шомол бага юм билээ амар. Эсвэл би нэг гадуур тэнэхгүй байгаа болохоор тэгээд байгаа юм болов уу? Уул нь ч тэнэж л байгаа даа. За би энэ боломжийг далимдуулаад дэлгүүрээ та нарт сурталчлаа. Би тэгэхдээ зарж байгаа сормуус рекламдаж байгаа ч юм биш за юу. Доороос нь ингээ наагаас сурчвал хоёр моёр хончдөг байхгүй юу? Амар. Тэгээ гадуур чинь ийм нөгөө нэг ийм бүтэн сормуус мормуус чинь л 16 мянгаар зарж мараад идэг байхгүй юу? Тэгэнгүүт манайх юм гоё 3 сеттэй за юу. Рекламдаад идэг нэс тэ 3 сеттэй. Тэгээд цавуу угаасаа байхгүй. Цавуу би нөгөө захиж авчирдаг байсан чинь тэр нь хөлдөөд идэг болчихсон байхгүй юу? Тэгэнгүүт би өөрөө баахан шатаад тэгээ цавуу яг уу байхгүй. Гэхдээ 3 ширхэг нь 29 мянга шүү за юу. Та бүхэн аваарай. Ямар тэнэг юм бэ. Тэгээд юу нэг нь өөр дээрээ цавуутай. Тэрийг яг өөр наалд чинь гэтээ жоохон юу байгаад идэв. Гадуур явж мавахаар бас жоохон салчих гээд идэв. Тэгэхээр яг уу та нар гоё өөрсдөө цавуу аваад тэгээ миний сормуусыг аваарай за юу. Манай гурван ширхэг нь 29 мянга гэж байгаа. Тэгээ хүргэлтүүдгүй. Манай аав ээж над руу ерөөсөө ярихгүй юм. Санаж мандгүй бах та энэ сүүл хэзээ ирсэн юм бэ? 2 хоногийн өмнө л ирсэн юм байна л та. Би жоохон санаад байгаа юм болов уу? Яана ингээ мэдрэлтэй ганцаар өөр өөртөө яриад байхаар өстө бүр мэдрэл болж гинөө. 20 хэднээс үлээ сүүлийн нэг хэд хоногтой өөр буудалд орно. Тэндээ бас гоё юм юм хийгээд одоо ч тэгээ ер нь сайхан дулаарлаа дөө тэ. Ер нь 100 сайхан шүү. Би өвөл дуртай биш ээ. Хавар намар ч гэсэн дуртай биш. Орны хажууд баахан ийм өрөө тавьсан за муу ёо. Тэр нөгөө нэг юу илээ нэг солонгос кино гараад ирсэн шүү дээ. Аюу тоглосон тэр киног үзээд өстө гайтай юм л бол уйлчих гээд байсан шүү. Үгүй нэг юм морал руу ороод ирсэн аймар хэцүү. Юм ээжтэй хэсгүүд нь ч аймар хэцүү ээж байгаал тэгэл нөхөртэй хэсгүүд мэсгүүд нь ч гэсэн нэг юм хэцүү кино байсан шүү ёо. Яг л тийм кино байдаг байна. Somebody's watching me. Өмдөө угуулганд өгөөд тэгсэн чинь хатаагчинд нь хийгээд миний өмдийг арай ийм богинохон болгоо хийсэн. Муухай багадчихсан өмдтэй юм шиг. Ингэцэн явж ирсэн хүмүүстэй. Crab барина гэнэ эндээс. Одоо ийм уурга өгсөн. Only small. Хойан гээд жижиг ийм town-д нь хүрээд ирлээ. Өглөөс хойш юу ч идээгүй. Одоо л юм идэх чинь. Ходоод модод яаж байгаа бол сайн мэдэхгүй байгаа болохоор би идэл үзнэ дээ. Одоо ингээд гэрэл нь ассан. Cho một cái bên này quên. Гээл бүгд зураг аваад л. Үнэхээр буланд нь бас зогсоо зураг авах болчих юм уу? Дураараа тий. Одоо оройн уулын 6 болж байгаа зөө. Тэгсэн чинь би сая л юм идэл одоо л кофе ууж идэг бас. Эндхийн бас торгон аймаар сайн гээд сайн ч гэж би ч сайн мэдэхгүй л дээ, манай ээж л тэгээд байсан. Тэгэхээр сая үзэж байгаад бас ээжд нэг ийм балчуур аваад орой болсон чинь айгүй гоё юм байна. Энэ ойр гэхдээ бүтэн тойрон нэлээд олон цаг явах юм байна. Тойрч үзээгүй бол өнөөдөр чемодан авах гэж байгаад яг ингэж өмсөн хөөрхөн харагдах юм байна гэж өмсөн чинь айгүй хөөрхөн байсан. Нөгөө мопедон дээр баахан сэгсийтэл явсан чинь үснээ бүр ширэлдэж гарахгүй. Гэхдээ яах вэ? Одоо яг салгалж эхэлж байна. Хоёр удаа кофе уучихлаа. Дээрээс нь гэдэс бас яг зүгээр болоогүй байгаа шүү дээ. Өнөөдөр нэр 3 сарын 22 ингээд өдөр шөнө тэнцдэг өдөр шүү дээ. Тэгээ би тэрийг тэмдэглэж байгаа. Надад угаасаа өөр шалтгаан байхгүй юм чинь. Хорог авч ирсэн чинь нөгөө нэг тэнхийнхэн дэлгүүрийнхээ эх чинь ийм Riverside нэг гоё шөндөө гоё гэсэн байхгүй юу. Тэгээ тийшээ нэрээ сая. Гэхдээ аймаар их хүнтэй байна. Би одоо энэ дунд явахаар бараг төөрчих юм шиг санагдаад шин. Тэгэхээр яг юу ер нь явд юм уу? Яа, энийг хар даа, бүгд гоё юм модон бар байна. Модон бараар хийсэн юм принтүүд. Гоё юм аа.